Гөөгөө мэдээний агентлагийн зүгээс таниасны 3 асуулт асуух гэсэн юм аа. Шууд товчхон асуултанд орчих. Эхний асуулт маань болохоор таны одоо шинэ жилийн дуусан зөндөөлөнд байгаа шүү дээ. Тэр дуунаасаа онцлон одоо манай урамшуулт явж байгаа ч юм уу нэг дуу сонгож аваад нэг дуу утсан түүх сонирхолтой тийм түүх бий юу холбоо тийм хэлээч. Шинэ жил манад ирлээгээ дуу байдаг. Энэ дуу маань 2001 онд төрсэн. 2001 оны бараг 12 сар байлаа. 11 сар байсан да. Тэгээд Цэнгэр дэлгэц хоёрыг бичүүлж ирсэн үе. Тэгээд манай хүү эхнээсээ төвднэг хаалганд орцсон. Ирэх мичиг жоохон хаалганд орцсон. Тэгээд би хүүхдээ сахиал тэр жисэн чинь манай хөгжмөн цохилч балахч уу яруу найрч хүрлэх хоёр намаг иргэнгээ манай хүү өвтрийг иргэнгээ сараа нэг шин дуу хийсэн ч юм уу. Шинэ жилийн бэлэг болгож байгаа. Тэгээд оо ямар гоё юм бэ. 2001 он миний хувьд бас нэг тийм нэг тийм бас амжилттай жил байгаагүй. Нэг тэгэл нэг бэдэгшник те нэг юм. Тэгээд тэр жилд яг надад их тийм өгсөн. Тэгээд нөгөө заяа шүү тэгээд даваахаа одоо талигач болцсон байгаа. Бурхан болцсон байгаа. Даваахаа маань автагаа бүр гоё. UBS телевизийн студид авсан байхгүй. Тэр нэг олон Санта нар гарч ирэл. Би нэг шатан дээр гараал. Тэгээд Санта Клаусын тэр нэг эмэгтэй Сантагийн тэр ер нь бол нэг Mariah Carey одоо анх тэгж нэм цувцэлтэй гэсэн бол одоо Монголын pop дуучин бас тэгж цувцэлж одоо анх дуулж ирсэн. Тэгээд манай UBS телевизийн бүх ажилч, техник ажилчид тэр сантанууд болсон бохгүй. Өөртөө айгүй хөөрхөн тийм мэрэгжлийн юм бүжигчд биш. Зүгээр сантанууд болоод ингээд явсан бохгүй. Модон дондоо. Тэг маш олон гацур мод ингээд хийдсэн бэлтдсэн. Тэгээд тэр дүүг юун дээр бид нэр сонирхстууд дээр бичүүлж исэн шиг санаж байна. Тэгээд баярхуу аранжировк нь хийсэн аранжировк шиг. Тэгээд шинэ жил манад ирлээ гэдэг дуу төрсөн. Үнэхээр гайхалтай. Энэ дүүг төрөн гүтэл төрсөд энэ дуу маань шууд хит болж ирсэн. Тэгэхээр ер нь бол нөгөө тэр үед одоо бас нөгөө шинэ жилийн шүн сайхна гэж хит байлаа шүү дээ. Тэрний дараах хүмүүс бас их хүлээж ирсэн. Тэ чинь хит дууны дараа дахиад хит дуу гарахд хэцүү байдаг. А тэгэхэд энэ дуу бол шууд гараал ерөөсөө бас л одоо онцгой байр суурь эзэлж эхэлсэн. Тэгээ одоо хүртэл би энэ дууныхаа аранжировк фонограмыг өөрчлөөд шинжилсэн. Манай баярхуу дахин шинжилж өгсөн. Тэгэд энэ дууг би шинэ жил болгон дээр дуулдаг. Тэгээ ялангуяа тэр нэг шинэ он гарах тэр торгон мөчөд л яддаг юм байлээ. Одоо 1 2 гэл те нөгөө 10 9 8 7 гэл тэнгүүт би нэг тоглолтын дээр зүгээр нэг өөр тоглолтын дээр суужсэн чи хажуу талын нэг өөрөө заалан дэм юм шинжил тэмдэглэж байгаа онсод байсан чи он гарлаа гүнгүй шинжил манай тэр л тэгээд миний доо яваад исэн байхад би тоглоод найз нартаа би нэг шагаачвал яасан юм бол гэж шагаас нуу юу гэж тэгвэл бариулна шүү дээ бариад идчихэж шүү дээ ингээ зураг ахуулна гэдэг. За дууны хувьд бол тэр клип бол үнэхээр гоё дуу ч гэсэн их гоё дуу тэгээд дуу төрсөн төхөн ч гэсэн өөрөө сонирхолтой олон хүний сэтгэл бас юу шингэсэн юм байна шүү дээ. Клипэн дээр манай тэр нэг байшин ингээд айл болгоно өрөө болдог шүү дээ тийм ингээд айл руу ингээд шахаад шидэг багхгүй. Тэнгүүд хөгжмөн цохилч Балахчивын гэр гэж нэг гараал, Яруу найрч Хүрэл Баатаргийн гэр гэж нэг гараал. Тэгэл заяа шинд Аваахагийн гэр мэргэ гаргаад яг нөгөө уран бүтээлийг тойрогсон уран бүтээлчдийн гэрлүүн ингээд ороод ороод байгаа юм шиг тэгж зураг авсан байдгийн шүү бас. Тэрийг одоо хүмүүс мартцсан баг. Тэ. За баярлаа. За дараачийн асуулт маань шинэ онд одоо 2017 онд юу ихээр сарагч маань төлөвлөж байгаа вэ гэсэн асуулт. Оо ажил ихтэй байгаа. Одоо энэ онд багтахгүй нэ хаврын ганц үлээс гээд Чожо битэрийн одоо FM радиого нэлээд олон 7 хоног чарт тэргүүлсэн дуу маань дууныхаа клипийг илтгэрсжүүлтийг хийндээ. За дээрэс нь бас хар сарнатай юу хийсэн байгаа. Харин бурхны дууныг ремикс хийсэн байгаа. Тэрийгээ бас клипийн зураг авалт орох байсан чинь тэгээд бас амрагийн минь би муудаад тэгээд таагүй юм тохиолдоод тэгээд одоо шинэ он гараад тэрнийхээ зураг авалтанд орно. А 2 сарын 5-нд corporated өөрийнхөө этник хөгжмийн одоо хамтлагийн олон хамтлагийн этник тоглолт үндэсний хувийн маягтай ер нь бол цагаан сар болох гэж байгаа учраас өргөн зоолголт ч гэдэг юм уу те нэг тим нэртэй тоглолт хийн тэгээд бас гадаадаас бас этник уран бүтээлчд өргөдөж ирж тоглоно. Якутас хамгийн хүүтэн цэгээс ирж тоглоно. Тэгээ бас сонь сонь юм болж байгаа. Тэ. Аа ер нь уран бүтээл ихтэй бас сонирхолтой юм. Тоглох байдаг шүү дээ. Сая бол би одоо ингээд мөнгөн шин тоглолт 18-нд хүмүүс бодохдаа зүгээр нэг хүлээн авалт зохион байгуулчлаа гэж үгүй байхгүй. Энд чэрс хүлээн авалтнаас гадна бүхэл бүтэн програм явдаг. Энд дээр нь бол одоо ингээд морин хуурын чуулгын ятхын кортет тоглосон. Тэгээ тэр ятхын кортет хайрлсан сэтгэл сэтгэлийн үг хоёроо тодулсан. Сайн байгаад ятгатад дуулахчихгүй үед юм байна. Гой сюрприз болсон. Тэгээ ер нь тиймэрхүү тиймэрхүү. Тэгээ бас сая залуу дуучин
чожотой бас учирлын блюзыг хамт туулсан. Өөрийнх нь фикс хамтлагтай. Тэг бас их сонирхол юм байл бас тий. За сүүлийн асуулт маань болохоор энэ хөгжилтэй асуулт байна л да. Санаанаас гардгүй шинэ жилийн нэг тийм факттай сайхан дурсамж юу вэ? Хөгжилтэй хөгтэй. За хөгтэй юм гэхлээр ингэсэн байгаа юм. Би нэг хизээ хэдэн оны шинэ жилээр нэг халуураад би их мөөс махгүй юу? Тэгээд ингээд орондоо хорцсон хэвтчихсэн. Тэгсэн чинь хүн хүлээж авах чадваргүй болцоод ингээд халуураад ч үгүй нэг ханья төрсөн ч үгүй. Тэгсэн чинь өвлийн үгэн ТV9-с нэг өвлийн үгэн ярьж юу өгөх гэжсэн байхгүй бэлэг өгөх гэжсэн. Тэгсэн чинь өвлийн үгэн жоо халамгар байсан юм шиг л. Тэгээд манай ээж үгд онгойлгсон чинь манай заавал миний өрөөрөө бараг дайрж орно гэд. Тэгээд юм бараг миний өрөөг өрсөн манай ээж мэж тэг гэрээ үйлчлэгч эдэр хамгаалсан юм биш үү? Тэгээд би бараг сүултээ хаалганыхаа цаана унтлагынхаа ууцтайгаа нуугдцэн өвчтэй хүн чинь. Тэгээ нөгөө нэгэн тал чинь телевиз мэлдэс камер маамир орно гэд бодсон юм чинь бэлтгэлгүй юм чинь ямар ч боломжгүй шүү дээ. Юу хамгийн хөвгтэй юм бол тийм бидэн шүү дээ. Тэгээ нэг эсвэл тоглолтын өрөөнд хувцсны өрөөнд нүцгэн байхад хагас нүцгэн байхад үүд онгойлгож санамсаргүй хүн орж ирэх. Тэг орж ирчээд гацаа зогсголвор супер юм байл шүү. Та нартайгаа хамтран ажиллах таатай байна. Тэг ерөн уран бүтээлчд бас сонсогчтойгоо фенүүдтэйгээ ойрхон байх хэрэгтэй гэж би үздэг. Тэг тэр утгаараа бас надад бас миний сонсогчдыг ийм сонсогчд байна. Миний рингтоныг дуу рингтонор татаж авдагыг би мэдэж авлаа. Тэгээд бүөр тэр хинтэд байдаг залуу тий сэлэх үгээд сайхан хүн миний дууг сонсдог. Тэгээд хүн хэлж штэ таны бүр фэн тий таны дууг маш их сонсдог гэд. Тэгэхээр энэ олон өөрийнхөө байнга дууг сонсдог дэмжигчнэрээгээ бас анзаарч мэдэрч явах хэрэгтэй юм байна л да. Тий. За баярлалаа. За баярлалаа.